Хот хоорондын зорчигч тээврийн үйлчлэгийн нэг үе бодвол хөгжжээ. Энэ хөгжлийн жишээг Даргон буюу Сүнгнайрхан дүүргийн автоулчлагын төвөөс харж болохоор байна. Өмнө нь хотоос хөдөөг, хөдөөнөөс хот зорж байгаа иргэд ая тух муутай тээврийн хэрэгслээр зорчиж байсан цаг сайхан. Гэвч одоо иргэд ая тухтай байхаас гадна зорсон газраа аюулгүй хүрэх боломжтой болжээ. За би Баянгор аймгийн тээврийн хөшөөний ажилтны энэ хоёр хооронд зорчих тээврийн үйлчлэгэнд одоо 20 жил явж байна. Тэгээ одоо бидний хувьд бол одоо зорчих үйлчлэгээ бол урд өрдний хасаа маш их сайжирсан. Шинэ төвчл технологи гарсан гэж бол хэлж бүрэн болно. Би бол Форган жирээсээ сахуулаад явж байсан. Оо энэ үл тэ юу томруу автобусаар аваад манай хөтөлбөрчдөд ирээд зорчихдохоор хамаагүй дуртай байгаа. Хуучин бол микро автобусын чихэл тэгэл явдаг байсан шүү дээ. Одоо бол 45 хүнтэй ямар ч тачаа байхгүй. Даргун төвдөх автовокзалаас орон нутгийн 16 аймгийн 47 чиглэлд 36 аж ахуй нэгж байгуулагын 718 тээврийн хэрэгсэл иргэдэд үйлчилжнэ. Ингэхдээ 33-аас 35 хүний суудалтай автобуснууд үйлчлэгэнд явж хэрсэн байна. Сөнгөнайрхан зорчигч тээврийн төвөр өдөрт дунджаар 2500-аас 3000 хүн орон нутгийг зорж байгаа бол эсэргээрээ 2300 орчим хүн Улаанбаатар хотод ирж байгаа гэсэн судалгаа гарчээ. Урднахыг бодох юм шал өөр болсон. Одоо ийм сайхан том автобуснууд хөнгөн шуурхаа үйлчилж байна. Тэгээд цаг хугацаанда яг явж чадчихжээ. Тэр утгаараа их найдвартай болсон байна да. Манай автобуснууд энэ төргөн шуурхаа үйлчилдэг боловсон 90 сайшд үйлчилгээ. Дотоороо телевиз юу шинэ хэдийн гашин шог замд хөгжөөх янз янзын юм араад 90 тайван сэтгэл хангалуулж явдаг шүү дээ. За Сөнгөнайрхан дүүргийн зорчиж үйлчлэгээний төв буюу Даргон төв дээрээс орон нутгийг зорж байгаа нийт иргэдийн 75% нь болоод үйлчлүүлдэг байгаа юм а. За энэ төв өнгөрсөн хугацаанд GPS суурилуулах систем за мөн одоо автобусны парк шинжилтийг хийсэн гэж бол мэдгдлээ. За гэхдээ одоо эрхжил болон за түүний дараагийн жилээс одоо зорчигчдыг ая тухтай зорчих үүднээс мөн унтлагын автобусыг ч гэсэн нэвтрүүлэхээр ажиллаж байгаа гэсэн мэдээллийг бидэнд өгсөн юм а. За өнөө өглөөний байдлаар бол 7 цагаас 8 цагаас хөдөлсөн 9 чиглэлд 157 зорчигчтай том уурын автобус, бага уурын автобуснууд гарсан. Тэгэд ирж байгаа чиглэл бол яг адилхан цаадлсаа 6 чиглэлд 123 зорчигчтай одоо нааша гараад явж байгаа. Тэгээд замд явж байгаа одоо автобуснууд бол бид нэг GPS-ээр хяндаг. Энэ 24 цагийн ажиллагаатай манай тээр зөвсөлөгч ажиллал. За одоо бид нэг харахад бол энэ захнаас явж байгаа энэ автобус бол одоо булганы аршаант дээр 5 цаг 20 минутт нааша явж байгаа нь одоо ингэж харагддаг номерыг хийгээл. Нийтийн тээврийн хэрэгслийн 64% буюу 462 нь сүүлийн үеийн зориулалттай тогтлог төхөөрөмжөөр танилцуулагдсан юм байна. Түүнчлэн хот хоорондын нийтийн тээврийн үйлчлэгээний тээврийн хэрэгслүүдэд байршил тогтоох GPS төхөөрөмжийг суурилуулад 2 жил болж байгаа юм байна. Энэ нь иргэдийн төр тэтгэх хэтгэлийг нэмэгдүүлсэн алхам болсон гэж мэрэгжлийнхэн үзэж байна. Одоо бид нар утгагүй 90 жилийн одоо хугацаанд бас дахиад одоо унтлахны автобус гэж оруулж ирж байгаа. За өнөөдрийн байдлаар төвсөлийн чиглэлд орч үзээд байна. Одоо 45 хүний одоо зөвхөн суудалтай биш ортой тийм ээ. Орон цагаар орой 18 цагаас өнөөдрийн байдлаар төвсөлийн чиглэлд явах гэж байна. За тэр үл ерөөсөн дандаа унтаад одоо хүн зоршигчмаар амраад явах одоо ийм боломжтой болж байгаа. Тэгэхээр ер нь бол тээврийн хувьд хот орондын нийтийн тээврийн үйлчлэгэнд бол энэ үйлчлэг байна үнэхээр дэвшлиг харуулж байна. Орондын зорчигч тээврийн хэрэгслүүдийн хурд хэтрүүлэлт өнгөрсөн оноос 49% буурчээ. Улсын баруун бүсийн иргэд үйлчлүүлэх тус төвд олон шинжилгээлт хийж амжилттай хэрэгжиж байгаа юм байна. Цаашид ч үйлчлэгээ улам өргөжүүлэхээр зорж байгааг удирдлагууд нь онцолж байна.